Ucuko! Өөд хардгүй. Цаж багсан чи. Хой! Хой чи! Хүүг захуй! Хойш! Нэм мүү тууч чи. Хүүг залуу гэдэг шин. Яхгүй. Хой, уучма. Цатанч баг юм. Ой. Цухтагаараа өндгөө, өндгөө цухтагаараа наа чи ямар сохин шүү. Өндөг цухтагаар мөн хөө. Оо чи намаг ир задах юм аа. Оо байна уу? Яй! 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 Наа чи ямар амар өвдөгдөв бэ? Өвдөж штэ. Өгөөд байгаа юм яагаад байгаа юм?